Таны машин хурдтай явж байх үедээ руль булаах мөн чичрэх нь зөвхөн тэнхлэг тохиргоо алдагдсанаас гадна баланс тохиргоогоо алдагдсан үед үүсдэг. Дугуйны баланс алдагдаж чичирхийлэлд үүсснээр автомашины жолоодоход шууд нөлөөлдөг. Баланс тохиргоо хийлгэхгүй явснаа жолооны хүрд чичирхийлж сулуун зам дээр жолоо далийх болон тэнхлэг тохиргоо алдагдах дугуйны хээ жигд бус аль нэг тал руугаа хурдан элэглэх дугуйны насжилт богиносох зэрэг сөрөг нөлөө ихтэй. Баланс тохиргоо алдагдах нь машин эдлгээний явцад болон эвдрэлтэй доргио чичирхийлэлтэй замаар их явснаар овод болон дугуйны хүндийн жин жигд бус болж дугуй өнхрөх үедээ чичиргээ үүсгэж дугуйны тэнцвэр алдагддаг. Дугуйн балансыг тусгай баланс тохируулагч машинаар шалгадаг. Балансыг хэмжихдээ дугуйны хэлбэрээс хамаарч дугуй нь хэр жигд эргэж байгаагаар нь мэдэж болдог. Хурдтай эргэлдэж байх үедээ дугуйн жингийн тэгш бус байдал нь аль хэсэгтээ их бага байгааг граммаар хэмжиж тохируулдаг. Баланс нь алдагдсан дугуйг тэнцвэржүүлэхдээ тусгай хэмжээтэй тунгалгуудыг төмөр овоодонд хадаж.